Өнөөдөр хүчит чонхор зах дээр хоньны ястай мах жижиглэнгийн үнэ нь 2500 төгрөг, цул мах 2800 төгрөгийн үнэтэй байна. Харин яманы ястай мах 2300 төгрөг, цул нь 2600-аас 2750 төгрөгийн үнэтэй байна. Адууны мах 2400-аас 2500 төгрөгийн хооронд хэлбэлзэж байна. Үхрийн махны үн ханш бага зэрэг өссөн байна. Тодорхойлбол ястай мах нь 3000 төгрөг байхад цул нь 3200 төгрөгийн үнэтэйгээр худалдаалагдаж байна. Махны чэнжүүдийн хэлж байгаагаар ойрдоо махны үн тогтворгүй байгаа гинэ. 1780-д орчих шүү дээ. Одоо нэг баг. Сарын өнөртэй харьцуулбал хэдэн төгрөгөөр нэмэгдсэн байна уу? 300 төгрөгөөр нэмэгдсэн баг. Урд нь чинь 400-500 орчих шүү дээ. Одоо бол 800 орж байгаа баг. Тийм, түрүү чинь 7 хоногоос нэг 200 цас нэмэгдсэл байна. Шүлгийн өмлөө гарцсан болохоо аваар байгаа шүү. Тэрдээ л албад баг. Харин дайвар бүтээгдэхүүний үн тогтвортой байна. Өөрөөр хэлбэл үхрийн цувда 5-10,000 төгрөгийн ханштай байгаа бол толгой 3-8,000 төгрөг, толгой мах хилэн 1500 төгрөгийн үнэтэй байлаа. Гургалдаа 800-1,000 төгрөгийн үнэтэй байна. Харин гурил бодоны үн бага зэрэг өсчээ. Гурилны үн өсснийг зарим худалдаачид 10-р сарын 1-ээс эхлэн төрийн албан хаагчдын цалин 30% нэмэгдсэнтэй холбоотой гэж тайлбарлаж байлаа. Хүчит чонхор худалдааны төвдөр махны үн тогтворгүй байна. Өнгөрсөн нэг сартай харьцуулахад 200-300 төгрөгөөр нэмэгдсэн байна. За харин гурил болон гурилан бүтээгдэхүүний хувьд Алтан Тарайн гурил 50 төгрөгөөр нэмэгдсэн байна. Улаанбаатар гурил 40 төгрөгөөр нэмэгдсэн байна. Харин Эссен чихрийн үн харьцангуй буурч байгаа гэдгийг номичид хэлж байна.